Улсын хурлын дарга ирэх юм гүшүүдээ. Улсын хурлын гишүүн Хээ Болорчлуун нарын 24 гишүүнээс 2019 оны 10 дугаар сарын 11-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлт болон хамт өргөн мэдүүлсэн зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурл 2020 оны 1-р сарын 10-ны өдрийн хурлаанаар хэлцэж элтсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгаар нь шилжүүлсэн билээ. Хууль зүйн байнгаар 20 оны 1-р сарын 15-ны өдрийн хурлаанаар эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийж Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 23-р зүйлийн 23-2-1 заасны дагуу холбогдох зарчмын зөрүүтэй сандлуудыг хилцсэн бөгөөд хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмцээ. Түүнчлэн төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дис дараалал, бүтцийн шинжтэй засварыг хийж төсөл тусгасан бөгөөд нэгдсэн хурлааны анхны хилцүүлгээр олонхын дэмжлэг авсан сандлуудыг төсөлд нэмж тусган эцсийн хувьбарын төслийг бэлтгэлээ. Байнгын хороноос эцсийн хувьбарын төсөл эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулга зарчмын зөрүүтэй сандлын томьёолыг бэлтгэн та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ. Эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хувьбарын төсөл эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулга болон зарчмын зөрүүтэй сандлыг хилцсэн шийдвэрлэж хуулийн төслүүдийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа. За бүр өдрөгчөнд баярлалаа. Ажлын хэсгийг танилцуулъя. Нямдорж хууль зүйн сайд, дотоод хууль зүйн дотоод зүйн сайд Чинбат улсын ерөнхий прокурорын орлогч, сайн зориг хууль зүйн дотоод зүйн яамны хууль зүйн бодлогын газрын дарга Цогтбаяр Тагнуул